гүзэгчтэй өвчин мэдээ тэмдэглэлээ. Ажлын байр нэмэгдүүлэхийн тулд жижиг дунд үйлдвэрлэл болон аж ахуй эрхлэгчдэд төрөөс дэмжлэг туслалцаа үзүүлсээр байгаа. Гэхдээ энэ бол ажил хөдлөлийг бууруулах ердөө нэг арга зам юм аа. Харин нөгөө талаас ажил хүү иргэдийг ажлын байранд нь зуучлах, хөдөлмөр эрхлэлтийн зуучлалын албыг илүү боловсронгуй болгох, за мөн цалин хөлсийг боломжийн түвшинд аваачих шаардлага гарч байгаа. Энэ талаар өнөөдөр хөдөлмөрийн яам зөвлөгөөнд зохион байгууллаа. Монгол улсад 900 мянган орчим иргэд хөдөлмөр эрхэлж байгаа. Тэдний 300 орчим мянган нь амжиргааны дундаж түвшнөөс доогуур орлоготой байгаа нь хөдөлмөр эрхлэлийн үнэлэмжийг бууруулах нөхцөл болдог. Тэмч учраас ажил хийж байгаа хүн сэтгэл өдрөх сайхан амжих нөхцөл бүрдүүлэх шаардлага тулгараад байгааг албаныхан онцолж байна. Хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс ядуу хүн гэдэг энэ томьёол бол юунаас гардггүй гэхдээ нийт одоо өрхийн одоо ажил хийж байгаа хүмүүсийн орлогыг өрхийн ам бол хуваах төр нэг хүнд ноогдож байгаа одоо орлого нэг өдөрт 2 долллараас бага байвал ядуу гэж үзнэ гэдэг ийм асуудал байгаа байхгүй. Тэгэхээр цаашдаа энэ цалин фондны асуудалтай хөдөлмөрийн хөдөлсний доод хэмжээний асуудал тийм үү? Мэдээж ажилтай орлоготой амьдрахын тулд бидний орлого зардлаа тавьж бас хангалттай байж байгаа амьдралын төлөөл бас тэмүүлэх ёстой гэж бодчихжээ. Яг ийм нөхцөл байдал олон жил үргэлжилсэн. Авч байгаа цалин нь автобусны зардал хүрхтээ өгөөтэй байгаа нөхцөлд хинчсэн ажил эрхлэх хүсэл тэмүүлэх болдог. Цорын ганц зам бол цалин хөлсийг хөдөлмөрийн нөхцөл байдлаа уялдуулан нэмэх явдал гэдгийг үйлдвэрч нэмлэг хэлтгэ. Харин засгийн газар цалин нэмэх арга хэмжээ үе шаттайгаар авч явуулахыг мэдэгдэж байна. Цалин нөгөө бахан хэвлэл мэдээлэл за тэгээ хувийн эмчлэгийн байгууллагууд ингээд дөргиж жоод нэмчдэг штэ. Тэгээ нэмэнгүүт маргааш нь бензин шатгааны үнэ 10% юм бол 12% байна нэмэгдэл. Тэгээл бусад өргөн хэрэглээний бараа нэмэгдээл өчтө. Тийм учраас энэ засгийн газар бол цалин нэмэгдүүлэхдээ шууд одоо югдийн судалгааны үндсэн дээр шаардлага гарсан энэ нөхцөлд нь нэмэгдүүлэх бололцоо бол бий. Сүүлийн 4 жилд 3000 орчим ажил олгогчдод 10 тэрбум төгрөгийн санхүүгийн дэмжлэг туслалцаа үзүүлсэн. Цаашид энэ чиглэлээр идэвхтэй ажиллаж байгаа төрийн болон хувийн хвшлийнхнийг төрөөс анхаарч тодорхой дэмжлэг үзүүлэх шаардлагатай хэлж байна. Гэхдээ нөгөө талаас найдвартай ажлын байр, хүрэлцэхүй цалин хөлс шаардна гэдгээ зөвлөгөнд оролцсон талууд сануллаа. Хүний хөгжил сангаас ахмад насангууд болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд олгож ирсэн 1 сая төгрөгийн дутууг гүйцээж олгох хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх үүднээс холбогдох тогтоолыг гаргах сандыг засгийн газар улсын хурлд гаргаад байгаа. Асуудал төсвийн банкны хорооны хуралдаанаар яригдлаа. За хүний хөгжил сангаас иргэдэд олгож байсан 1 сая төгрөгийн дутууг нь гүйцээж олох үүднээс хуульд өөрчлөлт оруулах шаардлага бий болсон гэсэн тайлбарыг засгийн газрын зүгээс өгч байна. Тиймээс холбогдох тогтоол гаргах саналаа улсын хурлд гаргалаа. Тухайн тогтоолыг батлан гаргасан нөхцөлд хүний хөгжлийн мөнгийг тодорхой үе шаттайгаар олгоно гэсэн тайлбарыг сангийн сайд өгч байна. За энэ одоо хуулийн төсөл болон тогтоолын төсөл батлагдсанаар хүний хөгжил сангийн их хүүсвэр тодорхой болно. Ингэснээр бид нар одоо энэ онд багтааж ахмад болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд олгох 1 сая төгрөгнөөс олгогдоогүй үлдсэн 340 мянган төгрөгийг ард иргэдтэй олгох энэ асуудал шийдэгдэх юм. За түрүүчийн засгийн газрын үед иргэдэд бэлэн мөнгө олгохдоо Монгол банкнаас зээл авч тодорхой их үсвэрийг нь шийдэж байсан. Гэхдээ тухайн чиглэлийн зохицуултыг цаашид хийх хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх шаардлага үүсэж байна. Холбогдох хуульд нийцүүлэх ёстой гэдэг үгнээс засгийн газар хандаж байгаа юм. Үүнтэй төсвийн банкны хорооны гишүүдэд санал нийлж байна. Их үсвэрдэр бол тий 2 зүйл байгаа юм. Нэгдүгээр тэр нөгөө ахмад нас төгсдийн бэрхшээлтэй улсуудын 1 сая төгрөгийн амлалтын асуудал, хоёрт хавар 300 сая 300 тэрбумын зээл Монгол банкнаас авсан юм лээ. Хэрэв энийг төлөх зээл гэхгүй бол нөгөө төлж болохгүй болчиход байгаа. Төлөхгүй ах юм бол тий эдний данснаас шууд авчих юм билээ. Оны төгсгөлд. Эдний данснаас шууд авчих юм бол нөгөө бусад санхүүжилтүүд бол зогсч ер нь санхүүжих чадахгүй гарчих гээд байна ийм хүндрэл байгаа. За сангийн сайдын тайлбарлаж байгаагаар бол засгийн газрын төрөнд нь зээлж авсан мөнгийг Монгол банк 2012 оны эцсээр хүний хөгжил сангаас суутган авах юм. Тиймээс тухайн хөрөнгийн их үсвэрийг бүрдүүлж Монгол банкны өрийг барагдуулах ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн мөнгийг гүйцээ олох үүднээс бонд гаргаж дотоодын зах зээлд арилжаалах сандыг засгийн газар улсын хурлд гаргаад байна. Тухайн сандыг төсвийн банкны хорооны гишүүд дэмжиж байна. Асуудал чуулганы нэгдсэн хурлаанаар яригдах юм.
Одоо та бүхэнд гадаад мэдээ нэлцүүлье. Өнгөрсөн сард Тус Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуультай зэрэгцээ Тус улсын хоёр мужийн оршин суугчид мансууруулах бодис тэр дундаа марихуанагийн хэрэглээг чөлөөлөх тухай асуудлаар санал хураалтыг явуулж исэн түүхтэй. За ингэснээрээ Колорадо болон Вашингтон мужийн оршин суугчид эмчийн зөвшөөрөлгүйгээр хагас грамм орчим марихуанаг 6 цэнгээний журмаар чөлөөтэй хэрэглэж болох эрхцүүн чадамжтай болох юм байна. Өнгөрсөн сард болсон санал хураалтаар нийт сонгогчдын 55% нь үүнийг дэмжсэн учраас эрхчлэн ихээр мужийн хуулинд өөрчлөлт оруулж баталгаар болж байна. Ажлын хэсгийг томилоод байна. 24 гишүүнтэй энэ ажлын хэсэгт хөдөө аж ахуй болон мансууруулах бодисын зөвлөхөд багтсан байна. Нанжини их сургуулийн төвхөн ухааны техникийн эрхлэгч асан Ахмад Төвчцан Шиовэн 1939 онд тухайн үеийн нийслэл хот байсан Нанкин тусан үйл явдлын түүхэн баримтуудаас бүрдсэн Нанкиний хадлаг бүрэн түүх нэртэй бүтээлийг гаргасан байна. Одоо 78 настай Ахмад профессор 50-аад оны сүүл үеэс эхлэн энэ үйл явдлын баримт нотлохыг цуглуулах ажиллагаа хийж Япон, Герман, Америкийн нэгдсэн улс зэрэг 8 улсаар аялан архив номын сангуудаа эрэл хайгуул хийснээр уншигч болон хүртэл болгож байгаа нь юм байна. Энэ эрэл хайгуулийнхаа ажиллаар зөвхөн түүхэн үнэн бодит байдлыг баримт нотлохотой гаргахыг зорьсны дээр соёлт ертөнцийн түүхийн нэгэн бичиг болсон улс орнууд бие биеэ харилцан ойлголцож хүндэтгэн харилцах нь түүхийн гашуун үнний бодис сургаал юм гэдгийг таниулан мэдээлэх зорилгыг тавьсан гэж тэрээр өгүүлж байгаа юм а. Тухайн үед буюу 1937-аас 1939 оны хооронд Япон хятадын хооронд өрнсөн зэвсэг тулгарлын үеэр Японы эзэн хааны армийн хүчин хятадын 500 мянга гаруй энгийн иргэдийн амьнасыг зэрлэлээр хохироож 200 мянга гаруй өсгөөчүүд эмгтээчүүдийг бэлгийн болцлолд оруулсан гэж түүхэнд тэмдэглэгдсэн байдаг. Өнгөрсөн амралтын өдрүүд Польшийн нийслэл Варшав хотод зохион байгуулагдсан хэрэглэгдсэн бүтээгдэхүүний дахин ашиглалтанд оруулах буюу хог хаягдлаар хийсэн бүтээгдэхүүний үзэсгэлэн наадамд дэлхийн 20 гаруй улсын 400 гаруй уран бүтээлч загвар зохион бүтээгчид оролцсон байна. Сүүлийн жилүүдэд энгийн хог хаягдлыг ашиглаж тодорхой бүтээгдэхүүн үйлдвэрлэх булмаар хүнсний хог хаягдлыгч ашиглан бордоо эрчим хүч зэргийг боловсруулах судалгаа туршилт амжилттай хийгсээр байгаа. За энэ удаагийн үзэсгэлэнд оролцогчид картон цаас, хумцар хэрэглэл резин, хуучирч мууцсан талих зэргийг ашиглан чийдэнгийн бүрхүүл, сурталчилгааны хуудас сав баглаа бодол хувцсны үлгүр зэрэг энгийн хэрэглээний бүтээгдэхүүнийг хийж уралснаа тавьжээ. Энэ наадмыг одоогоос 7 жилийн өмнө Польшийн урлагийн сургуулийн оюутнууд анх зохион байгуулснаас хойш жил бүр зохион байгуулагддаг уламжлалтаа болжээ. Халуун хумхаа өвчнөөс хамгаалах эм бэлтгэл гарган авах ажлыг эх 2014 он гэхэд амжилттай хэрэгжүүлнэ гэсэн мэдээллийг Бразилийн Belo Horizonte-ийн Асвалдо Круз сангийн судлаачид өгч байна. Энэ сангийн эрдэмтэн судлаачид Бразил, Австрали, Энтиг зэрэг улсад 2005 онд дэгцэн денги хэмээх халуун хумхаа өвчний вирусыг судлан шинжилж байгаа юм. Энэ өвчний улмаас жилдээ 12500 гаруй хүн амнаас алдсан гэсэн судалгаа байдаг байна. Одоогийн байдлаар халуун хумхаа өвчний вирусын эсрэг хэрэглэх вакцин эм бэлтгэл анагаах ухааны салбарт хараахан бий болоогүй байгаа учраас денги халуун хумхаан вирусийг тээч Эдис нэртэй шумуулын эсийн судалгааг хийснээр түүнээс хамгаалах аргачлалыг гаргаж авна гэсэн найдварыг тэтгэж байгаа юм а. Одоо та бүхэн дөрөв өдрүүдийн цагаагарын урдчилсан мэдээг хүргэе. Та бүхэн төчин мэдээгээ танилцууллаа. Үзэгч та бүхний маргаашийн ажилд амжилт хүсье. Сайхан амраарай. Баяр тань.